Сайн уу, миний охин. Хайртай шүү, амжилт. За, миний хараарай. Миний охин энэ дэлхийд цор ганц ухаалаг, мундаг охин шүү. Ээж аав хоёр охиноор үнэхээр их бахархдаг. Миний охин өөрийнхөө бодож байгаагаас илүү хийж чадах зоригтой, хүчтэй тийм мундаг охин шүү. Ээж аав хоёр охиндоо хайртай шүү. Хайртай шүү. Амжилт. Сайн байцгаана уу? Батрын дүүгийн аав байна. Хүүдээ болон ангийнханд нь ангийн багшид нь Эрдмийн баярын мэнд хүргэе. За, миний хүү бол тусч нийтэж хичээнгүй бид бүхнийхээ бахархал хүү шүү. Хүүдээ сурлага хөдөлмөрийн өндөр амжилт хүсье. Хайртай шүү, аав. Сайн уу. Хүүдээ 5 дугаар ангиа төгсөж байгаад нь баяр хүргэе. Бас найзуудад нь баяр хүргэе. Чи минь ээж аавдаа ирсэнд баярлалаа. Чамдаа маш их хайртай шүү. Чи бол ээж аавынхаа бахархал дүр нь шүү. Хоёр дүүдээ үргэлж түшиг тулгуур болж яваарай, миний хүү. Хамгийн гол нь зорьсондоо хүрсэн мундаг хүн болоорой. Хайртай шүү. Хайртай шүү. За, сайн байцгаана хүүхдүүдээ. Их шиглэнгийн аав нь сайн уу, охиноо. За, юуны түрүүнд охиндоо бага анги амжилттай төгсөж байгаад нь аав нь охиндоо баяр хүргэе. За, тэгээд аав хүн хичээнгүй, зоригтой, ядарч залхуурах үе байсан ч тэр бүхнийг ингээд даван туулаад ингээд өдөр зэрэгт хүрсэнд аав нь, ээж нь, эмээ, өвөө, дүү нь чамаар ингээд бүгдээрээ ингээд бахархаж байгаа шүү. Цаашдаа ч гэсэн өөртөө итгэлтэй, алдаа гаргасан ч алдаанаасаа суралцаад цаашаа улам илүү зоригтойгоор явж чадна гэдэгт аав нь итгэж байна. За, ингээд охиндоо энэ уруугийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Чамдаа маш их хайртай шүү. Тэгээ аав нь хажууд нь байнга байх болохоор юунаас ч битгий айгаарай. Тэгээ баяраа гоё тэмдэглээрэй. Ангийнх нь хүүхдүүд, ангийнх нь багшид нь бүгдээрэнд нь баярын мэнд хүргэе. Сайхан баярлацгаарай. Хайртай жаахан охин эгийн заяадаа баг сургуулиа амжилттай дүүргэж байгаад нь баяр хүргээд цаашдынх нь сурлагад өндрөөс өндөр амжилт хүсэн ерөөе. Миний охин хамгийн хичээнгүй, хамгийн сайн охин. Ээж нь охиндоо хайртай шүү. За, 5 дугаар анги амжилттай төгсөж байгаа охиндоо Эрдмийн баярын мэнд хүргэе. Миний охин бага насныхаа бага ангийнхаа нэгэн сайхан дурсамжийг амжилт бүтээл сурлагын өндөр амжилттайгаар төгсөж байна. Энэ хугацаанд миний охин маш их хичээж, маш олон зүйлийг сурч мэдэж зөв хүн болон төлөвшлөө. Ээж нь охиноороо үргэлж бахархдаг шүү. Миний охин хамгийн шилдэг нь байдаг шүү. За, цаашдаа миний охин үргэлж өөртөө итгэлтэй, хамтарч хамт олноо гэсэн сэтгэлтэй хүсэл мөрөөдлийнхөө төлөө тууштай зүтгэж яваарай. Ээж нь охиндоо хязгааргүй хайртай шүү. За, тэгээд их цэцэг багштай 5-13 ангийнхандаа сурлага хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсье. Та бүхэндээ Эрдмийн баярын мэнд хүргэе. Сайн уу, охиндоо энэ өдрийн мэнд хүргэе. Багшдаа болон ангийн хамт олонд баярын мэнд хүргэе. Сайхан баярлаарай. Тэгээ хичээнгүй охиндоо маш их хайртай шүү. Баярлаж явдаг шүү. Ээжийнхаа сайн туслах байдагт баярлалаа. Тэгээд аав ээж нь, агаа нь дүү нь бид дөрвөн чамдаа маш их хайртай. Цаашдынх нь сурлаганд өндөр амжилт хүсье. Бүгдд нь баярын мэнд хүргэе. Сайхан баярлацгаарай. Охиндоо хайртай шүү. Дүүдээ болон ангийнхан багш найзууд нь баярын мэндийг хүргэе. Энэ өдрийг мартахааргүй дурсамжтай хөгжилтэй өнгөрүүлээрэй. Тэгээд дүүдээ хязгааргүй хайртай шүү. Сайн байна уу? Хайртай охин Нандин минь өнөөдөр 5 дугаар ангиа төгсөж эрдмийн баяраа хийж амьдралынхаа нэг сайхан үеийг аавдаа үлдээж байна. Миний охин үргэлж аз жаргалтай, эрүүл саруул, гэрэл гэгээтэй инээд хөөртэй яваарай. Аав ээж нь чамаараа маш их бахархдаг шүү. Хайртай шүү. Охиныхоо үзэсгэлэнтэй багш Энхцэцэг багшдаа бахархаж явдаг шүү. Баярлаж явдаг шүү. Үнэхээр мундаг дайчин хичээнгүй багш шүү. Та минь өнөөдрийн сайхан энэ баярт өдрөө та хэд минь гоё аз жаргалтайгаар дурсамж дүүрэн өнгөрүүлээрэй. Баярын мэнд хүргэе. Сайн уу, миний дүү. Далиана дүүдээ зориулаад энэхүү бичлэгийг хийж байгаадаа эгч нь үнэхээр их баяртай байна. Миний дүү аль хэдийн 5 дугаар ангиа төгсгөөд ийм том болчихсон байгаагаараа эгч нь үнэхээр их баярлаж бас бахархаж байна. За, одоо миний дүүгийн урд бол маш олон гоё боломжууд, гоё гоё ирээдүй бол хүлээж байна. Хичээлдээ шамдаад өөрийгөө сайн сонсоод өөрийнхөө дуртай зүйлсийг мөрөөдлөө олоод өөрийнхөө аз жаргалтай амьдраасай гэж. Тэгээд хамгийн гол нь бас өөрөө өөртөө үргэлж итгэж байгаарай. Чи бол одоо хангалттай сайн хүү. Тэгээд өөрийнхөө хүсэж мөрөөдөж зорьсон болгон дээр хүрч чадахаар ийм хүчтэй хүн гэдгийг бас битгий мартаарай. Авга эгч нь бол үргэлж одоо дүүгээ дотроо хайрлаж бодож бас үргэлж дэмжиж явдаг гэдгийг бас хэлмээр байна. Тэгээд чамдаа маш их хайртай шүү. Үргэлж инээмсэглэж гэрэлтэй жаргалтай яваарай миний дүү. Сайн уу миний охин? За аав ээж хоёр нь охиноо 5 дугаар анги амжилттай төгсөөд дунд ангид төвшин суралцах гэж байхад нь баяр хүргэе. За миний охин дунд ангид ороод улам илүү амжилттай, өөртөө итгэлтэй мундаг суралцаарай гэж аав ээж хоёр нь охиндоо хүсье. За тэгээ аав ээж хоёр нь охиндоо хамгийн их хайртай шүү. Миний охин дандаа аав ээж хоёр нь ард нь байх болохоор миний охин өөртөө итгэлтэй байгаарай. За тэгээд бусад найзуудад нь ч гэсэн амжилт хүсье. Өнгөн охиныхоо баярыг тэмдэглэж байгаа хайртай охиндоо баярын мэнд хүргэе. Охиндоо хайртай шүү. Намайг тэмдэглэж байгаа охиндоо баярын мэнд хүргэе. Миний охин бол аав ээж хоёрт төрсэн хамгийн том бэлэг шүү. Ангийнх нь хүүхдүүдэд болон багшид нь баярын мэнд хүргэе. Бүгдээрээ сайхан баярлацгаарай. Охиндоо хайртай шүү. Сайн уу цэл минь ээ. Аав ээж хоёр нь охиндоо маш их хайртай шүү. Тэгээд сургуулиа амжилттай төгсөж байгаад нь баяр хүргэе. Миний охин өшөө их сайн сурч багшийнхаа заасан эрдэм боловсролыг цааш нь үргэлжлүүлж улам сайн хичээж улам сайн амжилттай байгаарай. Хайртай шүү. Хүүдээ Эрдмийн баярын мэнд хүргэе. Цаашдын хичээл сурлаганд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Аав ээж нь чамдаа маш их хайртай шүү. Чи бол бидний бахархалт хүү шүү. Сайн байцгаана уу? Анги зүйлийн ээж Алтантай байна. За хайртай охиндоо болон анги хамт олон багш нарт нь энэ өдрийн баярын мэнд хүргэе. За бид бүгдийнхэн бахархал болсон хамгийн хэрсүү, хамгийн сэр хөөрхөн сэргэлэн гүнжтэй хайртай шүү гээд цаашдынх нь сурлага хөдөлмөрийнх нь эх үүсэт өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөе. Бид хэдэн чамдаа зөндөө их хайртай шүү. Хайртай шүү. За охиндоо энэ бичлэг өччих өдрийн мэндийг хүргэе. Миний жоохон охин чинь том болж аав ээжийнхээ бахархал болсон мундаг охин шүү. Аав нь охиноороо үргэлж бахархдаг шүү. Аав нь охиндоо хайртай шүү. Миний охин чинь ээжийнхээ үнэнч туслах хамгийн сайн найз нь шүү. Миний охин бүгдийг чаддаг, хийдэг, дайчин мундаг охин болохоор ээж нь охиндоо 100% итгэдэг. Тэгээд гэр бүлийнхээ бахархал болсон охиндоо томоос том амжилтыг хүсье. Өнөөдөр болж байгаа ангийнхаа хүүхдүүдтэй мундаг багштайгаа энэ өдрийг гайхалтай сайхан өнгөрүүлээрэй. Зөндөө их хайртай шүү гэр бүлд нь. Баяртай. Хайртай шүү. Сайн байна уу? Дөлгөөнөөгийн аав нь байна. За хүүдээ бага ангиа төгсөж хонхны баяраа тэмдэглэж байгаад нь баяр хүргэе. Аав нь хүүгээ анх төрөхөд хичнээн их баярласан гэж бодно миний хүү. Аав ээж нь хүүдээ зөндөө их хайртай шүү. Миний хүү эрдэм номтой сайн хүн болоорой. Цаашдаа хичээл сурлагандаа сайн хичээгээрэй. Аав нь ажил дээрээ байгаа тул хонхны баярт нь очиж амжсангүй миний хүү. Амарч очихоор аав нь хүүдээ бэлгийг авч өгнө. Хайртай шүү аав ээж хоёр нь хүүдээ. Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Анугаагийн аав эгч нь Алт сулын орноос мэндчилж байна. Та бүхэндээ бага сургуулиа амжилттай төгсөж байгаад нь баярын мэнд хүргэе. Дунд ангид ороод ч гэсэн энийг дэмждэг, хичээлээ сайн хийдэг, хүсэл мөрөөдөлтэй тиймээс мундаг сурагч болоорой гэж хүсэн ерөөе. Ингээд хөөрхөн Анугадаа бага сургуулиа амжилттай төгсөж байгаад нь баярын мэнд хүргэе. Дунд ангид ороод ч бас олон гоё найзтай болоод өдөр бүрийг баяр хөөртэй өнгөрүүлээрэй. Ангийн багш Энх цэцэг багшдаа бас гэр бүлийнхаа нэрийн өмнөөс баярын мэнд хүргэе. Ингээд бүгдд нь дахин дахин баярын мэнд хүргэе. 皆さん卒業おめでとうございます。Багшид нь, ангийн хүүхдүүдэд нь бүгдээрэнд нь энэ өдрийн бичлэг өдрийн мэндийг хүргээд сайхан баярлж байна уу? Баярын мэндийг хүргье. За, Эрдэнэ очирдоо ээж нь гэр бүл нь үнэхээр их хайртай шүү. Ээжийнх нь хүү болж мэндэлсэн үнэхээр их баярлалаа шүү. За, тэгээд миний хүү сайхан баярлаад бага ангиа төгсөөд дунд анги руу дэвшин суралцж байгаа. Тийм учраас ирээдүйн сурлагын хөдөлмөр амьдрал бүгд нь сайн сайхныг хүсье. Сайн уу миний охиноо. За, бага анги амжилттай төгсөж дунд анги руу дэвшин орж байгаад нь баярын мэнд хүргэе. Миний охин энэ өнгөрсөн жилүүд үнэхээр их хичээл зүтгэлтэй байж амжилттай сайн суралцж чадсан. Аав ээж нь охиноороо маш их бахархаж байна. Ирээдүйдээ энэнээс илүү ихийг бүтээж, хийж бүтээж амжилтанд хүрч чаднаа. Миний охин өөрийгөө хишээх дайчилж сайн суралцаарай. Ээж аав нь охиндоо хайртай шүү. Охиндоо энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр миний охины хамгийн баяртай, аз жаргалтай, хөгжилтэй, дурсамж дүүрэн өдөр нь өнөөдөр болж байгаа гэж ээж нь бодож байна. Миний охин ирээдүйд эрдэм номтой, найз нөхдөдөө эвтэй найртай, эх орондоо хэрэгтэй мундаг хүн болоорой. Ээж нь охиндоо маш их итгэдэг шүү. Бас маш их хайртай шүү. Охиндоо хайртай шүү. Үнсье өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Энэ сайхан өдөр баяраа тэмдэглэж байгаа охиныхоо багш болон хөөрхөн шавь нарт нь халуун баярын мэнд хүргэе. Миний охин, өнөөдөр чи 5 дугаар ангиа төгсөж амьдралынхаа нэгэн сайхан дурсамжтай өдрийг үлдээж байна. Энэ хугацаанд миний охин хичээл зүтгэлтэй, ухаалаг, өөртөө итгэлтэй, хийж байгаа бүхэндээ чин сэтгэлээсээ ханддаг ээж нь үнэхээр баярладаг шүү. Цаашдын замд чинь олон шинэ зүйл сорилтууд хүлээж байгаа ч миний охин мөрөөдлийнхөө төлөө өөртөө итгэлтэй, зорилготой байгаарай. Хайртай шүү охиндоо. За, охиндоо хонхны баярын мэнд хүргэе. Ээж аав нь хамтдаа зөндөө хайртай шүү. Цаашдын суралцах хөдөлмөрт нь өндөр амжилт хүсье. Илүү хичээгээрэй. Миний хүү анаад хэлэх юм байна уу? Анаадаа хайртай шүү. Баярлалаа, хайртай шүү. За, ингээд хонхны баяр тойлж байгаа хөөрхөн охин цаашдынхаа сурлагын өндрөөс өндөр амжилтыг хүсье. Аав ээж хоёр эгчтэй охиндоо хязгааргүй хайртай шүү гэж хэлье. Тэгээд ангийнхан найзууд багшид нь баярын мэнд хүргэе.